Цусны бүлэг. Хүний цусны бүлэг нь эцэг эхээсээ ямар генетик өвлөн авснаас хамаардаг. Цусны ABO бүлэг нь бидний хамгийн сайн мэдих цусны бүлэг бөгөөд үүнээс гадна резус бүлэг, кел бүлэг гээд 38 бүлгийн систем бүртгэгдсэн байна. Цусны ABO бүлгийг улаан эсийн гадаргууд эсрэг дүрэгч байгаа эсэх, мөн ийдсэн дагуулагдах эсрэг бий байгаа эсэхтэр үндэслэн дөрвөн бүлэг болгон ангилдаг ба эдгээр бүлгүүдийг резус эсрэг дүрэгч агуулсан эсгээс хамаарч 8 бүлэг болгон хуваадаг байна. Хүний улаан эсийн эсрэг дүрэгчийн доторх бие даасан нэг бүлэг бол резус системийн эсрэг дүрэгчид юм. Резус системийн эсрэг дүрэгчид нь дархлаа төрүүлэх чадвартай өвөрмөц полипептидүүд учраас эмнэлзэн ач холбогдлороо цусны ABO бүлгийн эсрэг дүрэгчдийн дараа ордог бөгөөд цус сэлбэх эмчилгээ ялангуяа их барихын практикт чухал ач холбогдолтой юм. Ангаах ухаанд резус системийн 50 гаруй эсрэг дүрэгчийг нэгэд байгаагаас D, S, жижиг S, Е, жижиг Е гэсэн 5 эсрэг дүрэгч нь практикийн чухал ач холбогдолтой гэж үздэг. Монгол хүн амын дунд резус нэмэх хүмүүсийн эзлэх хувь 99.1, резус сөрөг хүмүүсийн эзлэх хувь 1.9% даргалттай байна. Иргэд цусны бүлгээ тодорхойлуулж мэддэг байх нь чухал ач холбогдолтой. Цус сэлбэл судлалын үндэсний төвд ард иргэд, цусны донорууд, өвчтөн, нөхөн үржихийн насны эмэгтэйчүүд, үйлчлүүлэгчийн хүсэл дээр ажлын өдрүүдэд ABO резус бүлэг тодорхойлох шинжилгээг тогтмол хийдэг байна. Цус сэлбүлгээс өмнө ABO резус бүлгийг заавар тодорхойлж, тохирох цус, цусан бүтээгдэхүүнийг сэлбэн, хэрэг буруу бүлгийн цус сэлбэл урвал, хүндрэл өгч, амь нас эрсдэх аюултай.